Дулмаа байна. Цэргийн баярын өдрийн цаг агаарын мэдээг хүргэе. Улаанбаатар хотноо 18-нд өдөртөө 8 хэм дулаан, шөнөдөө хас гаруй хэм хүйтэн хононо. 18-ны 20 цаг хүртэлх цаг агаарын урьдчилсан мэдээгээр зүүн аймгуудын нутгаар солигдмол үүлтэй. Бусад нутгаар бага үүлтэй. Шөнөдөө халх голын сав газраар ялимгүй цас орно. Өдөртөө нийт нутгаар цас орохгүй. Салхи ихэнх нутгаар баруун ухаанаас секундэд 5-аас 10 метр. Нутгийн зүүн хэсгээр секундэд 12-оос 14 метр хүрч явган шуурна. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар дулаарах тул болзошгүй шар усны үерийн аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулъя. Монгол цэргийн өдрийн гал халуун мэндийг Монголынхоо бүх эрчүүдэд хүргэе. Өрх гэрийн багана, үнэр гэр бүлийн түшиг, эх орныхоо хайртай хүүгүүд та бүхэндээ аз жаргалын дээдийг хүсэж байна. Баярлалаа.